Hi vlog. Сайн байна уу? Манай өнөөдрийн vlog ийхүү эхэлж байна. Одоо цаг 7 цаг болж байна. Би 7 цагт босоогүй, эрт босоогүй амар удсан байна. Гэтэ амар гоё байна. Эрт босвол их гоё юм байна. За тий өнөөдөр зөндөө их ажил бид бүгдийг хүлээж байгаа. Бид бүгд одоо санжааг авахар явж байна. Тэгээ санжааг авчаад бид нэгдүгээр оролтын арын сургууль руу ороод Санжи Мөнжи Шилэг чулууны эрд гэдэг хүүхдийн жүжгээ танилцуулна. За тэгээд ангиудроор танилцуулчаад тэрийгээ дуусгаад үргэлжлүүлээ шууд старт ливс дээр очиж ярилцлага өгнө. Тэрийгээ дуусгачаад 2 сайт бас ярилцлага өгнө. Тэгээд үргэлжлүүлээд залгаад шууд жүжигэн бэлтгэлтэд орно. Тэгэхээр ойрд ингэж бас ачаалттай байгаагүй ер нь бол догтлж байна. Гэтэл ямар ч гэсэн энэ өдрөө ард гарна. За сайн байна уу? Влог хийж байна. Ойлгож байна уу? Цаг махтай ирж болохгүй юу? Ой би 5 минут болсон. За тийм ингээд яг 15-20 минут өнтрөөл үлдээд. Ээлж түлээлт нь явж байна. За өглөөний минь манайхаа сайхан амарлаа. За манайхаа одоо бид нэр ирээдүйн цогцолбор сургууль дээр ирсэн байна. Энд чи одоо ингээд бага ангийнхаа хүүхдүүдэд жүжигийнхаа танилцуулгыг хийх гэж явж байна. Тэгвэл Санжи Мөнжигээ цуурдчдыг үзчихсэн үү? За тэгэхээр манай ёжлих маань ингэж байна. Санжи Мөнжи шилдэг чулууны эрд гэдэг нэртэй хүүхдийн жүжиг тоглож байгаа байхгүй юу? А манай жүжиг маань хаан байх. Тэгэхээр та нар бүгд юби паза санаа дэмэдэх үү? Хүүхдүүд биднийг маш гоё халуун дотноор дуу шуутайгаар баярлаж хүлээж авч байна. Яг л нэг өөр хүн байна. Эдний үеийн 4 татвар ангид орсон юм шиг. За бид нар сая ингэ сургуулиудаараа ороод жүжигийнхаа ер нь олол тэнцүүлэх хүүхдүүдэд хүрэгчлээ. Хүүхдүүд аюугаа хүлээж авлаа. Тэгээ одоо бид нар старт ливс дээр орж ярилцлаганд орох гэж байна. Нэвтрүүлэгт орох гэж байна. Гоё гоё нэвтрүүлэгт орох гэж чинь амар гоё би амар баярлаад хаан хутаа орж үзэхгүй гэлдэ. Тэгтээ нэвтрүүлэгт орох болгонд би айгүй тогтлоо сандардыг амар гоё юм. Сайтн дээр бид ахиад жүжигийнхаа талаар яриад гоё сонирхолтой яриаг өгч байна. Биддээс үг агараа. Йоочлал. Йоочлал. Манай Мишель яг нөгөө нэг бийн жоох юм аа. Тэгээд бас боломжийн асуудал татгаа зарлал асуудал болоод яг энэ удаагийн хийж байгаа ажил дээр бол байхгүй. За их завгүй учраас машинда хоол идэж байна манаас авч. За ингээ бид нар бэлтгэлийн байр дээр ирсэн байр. Энэ хөлтөч хүнс л бол жоохон төрөл ирчихэж. Тэгээд бидний бэлтгэлийг гоё цатгалан байлгах гэж Prada Chic маань ийм гоё хайнууд явуулжээ. Үнэхээр гоё амттай юм. Гурван төрлийн амттай байна. Тэгээд жинхэнэ солонгос тахааны амтыг мэдэргийвэл Prada Chic.
өнөөдрийн влог энд хүрээд өндөрлөх гэж байна. Тэгээд бид нар дөнгөж сая бүжгийн бэлтгэлээс гарч ирлээ тий. Тэр ядарсан уу? Ядарлаа. За тэгээд ер нь бол 4 цаг дараалж бүжгийн бэлтгэлтэй бэлтгэлээ хийлээ. Одоо цаг 11:30 болсон байна. Одоо харж ихтэй амрын маргааш өглөө бас 8-аас уулзцаа. Тэрд ачаалт их байна. Тэгээд бидний влогтой байсан хамт байсан хүмүүстээ маш их баярлалаа. Баяр та! Бай!